1990-ад онд Монгол улсад ердөө 200 хүрэхгүй шахамтай оны цайны газар үйл ажиллагаа явуулдаг байсан. Хоол үйлдвэрлэл үйлчилгээний салбар өдгөө өргөжин дэвшиж хөгжсөөр 2019 оны байдлаар энэ тоо 10,000-д хүрчээ. Өөрөөр хэлбэл 10,000 гаруй цайны газар, ресторан, паб, буфет, кофе шоп гэх мэтчлэн газрууд үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр газруудад хэрэглэгч танд хэр эрүүл аюулгүй хоол хүнсээр үйлчилж байна гэдэгт хэрэглэгч таны өмнөөс бид шалгалт хийх журамтай юм а. Мах чимс хоёр хоорондоо нийлээд ингэж байж байгаа зүгээр үү? 100 грамд дуу. Үзэгч та бүхний санал гомдлын дагуу бид хоол үйлдвэрлэл үйлчилгээний газруудад гэмтийн шалгалтыг хийх боломжтой гэдгийг дуулгая. За мөн хоол үйлдвэрлэл үйлчилгээний салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд та бүхэн бэлтгэлтэй байгаа гэж найдаж байна. Энэ газрын хувьд бол рестораны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг гэж байгаа. За гэхдээ яг галтгоонд нүгшний цаана ингэж ороод ирэхэд яг рестораны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна уу гэвэл бас үгүй харагдаж байна. Яагад гэвэл энэ удаагийн галтгоо зориултын бус байранд үйл ажиллагаагаа явуулж байсан юм. Өөрөөр хэлбэл зүгээр л офисын зориултаар барьчихсан барилгын нэг давхарт хоол хийж байлаа. Энэ удаад бид хятад болон солонгос хоолны газруудыг шалгаж өгөөч гэсэн үзэгч та бүхний хүсэлтийн дагуу нэгэн хятад хоол хийдэг галтгоонд ажилласан баха. Дээж байхгүй байсан. За дээжний хэсэг гэж байхгүй. Гэхдээ яг хуу дээжний хэсэг хадгалдаг нэг юм хитэн дээж авдаг юм хэрэгслүүд бол байна. Гэхдээ энэ хэрэгслүүдийн хариуцлага халдваргүйжүүлэлт яг яаж хийгдэх вэ гэдэг нь тодорхойгүй. За мөн дээжний бүртгэл байхгүй ийм зөрчлүүд байна. За ерөнхийдөө бол орж ирээд ариун цэврийн хувьд гэхээс илүүтэйгээр ямар одоо стандартууд зөрчигдөж байна уу гэдгийг харж болохоор байна. Дээж автгүй газар байна л да. Тусгай юм дээж хадгалдаг хэсэг бол байхгүй. Зүгээр нэг юм нэр төдий ингээд тодорхой хэмжээний хитэн дээжнүүд ихээс энэ үлээн байна. Түрүү нөгөө намайг дээж асууж исэн учраас энийг дөнгөж хийж бэлдэж тавьсан юм шиг байна. Тэгээ ингэсгээд ямар ч хаяг маяг байхгүй. Халуун шүл. Ингээд хадгалах газар байхгүй учраас эндээ орж очиж. Дээжний тэмдэглэл тэдний өдөр авсан дээж тэд хоноод тэдний өдөр тим тоогооч чингарын үсгээр тэгж устгаглаа гэсэн юм тэмдэглэл байх хэрэгтэй байдаг. За нэг иймэрхүү байдлаар яг мэргэжлийн хяналтаас ч юм уу ийм дэвтэрнүүдийг үздэг. За энэ дэвтэрнүүдээ үзүүлэхийн тулд бол магадгүй уурамчаар одоо энийг ингээд өдөртөө ч юм уу эсвэл сансан өдөр ингээд бөөнд нь бүгдчдэг байж магадгүй. Ягаад тэгэхээр өнөөдрийн нөхцөл байдлаас харахад бол дээж юусаа аваагүй байсан юмнээсээ ингээд яг дээжний дэвтэр ингээд байгаад нөгөөдхөө бөглөөд ингээд явцсан байгаа байхгүй юу? Дээжийг зөвхөн тухайн хоолыг хийсэн тоогооч өөрөө гардаж авна. Дээжинд авсан хоолыг таглаж тасалгааны температурт хүргэж нэмэх 4-өөс нэмэх 6 хэмэд 48 цаг зориултын хүрэгчэнд хадгална. Зөвхөн гадуур хоолны газрууд гэлтгүй үзэгч та бүхэн Shugel Үлээгч нэвтрүүлгээс өөрсдийн галтгоонд гэрийн нөхцөлд байж болох зарим ариун цэврийн стандартыг мэдээд авчихад гэмгүй гэдгийг хэлье. Жишээ нь энэ хүргөгчн доторх нөхцөлийг ажиглаад өөрийн гэрийнхээ хүнсний ангиллыг хэрхэн зөв хийж хадгалах тухай мэдээллийг хараад аваарай. Өөхөө ийм л байх шүү дээ. Бэлэн бүтээгдэхүүн гэсэн хаягтай. Тэгээд бэлэн бүтээгдэхүүнүүдээ ингээд хөөрхөн ялгар уутандаа хийгээд савлаа тавьчихсан. Ямар ч хаяг шошиг байхгүй. Хизээ хийсэн нь үйлдвэрлэсэн тодорхойгүй. Энэ одоо жигэнсэн гурилах шиг байна. Энийг бодвол хоолндоо хэрэглэдэг. Энэ хөлтөө байхыг бодвол энэ өчигдөр ч юм уу магадгүй уржигдөр одоо үйлдвэрлэгдсэн гурил байж бас болох юм байна. Ер нь бол ингээд олноор нь ингээд бэлдээ тавьсан. Ресторан учраас одоо өдөр тутамдаа ингэж ийм нарийн зүйлүүдийг одоо бэлдэж тавих зав зай байдгүй гэдэг шалтгааныг ерөнхийдөө бол хөвгчтэн ихэнх одоо рестораны тоогооч нар ярьдаг. Гэхдээ бол ийм хадгалалтын байж болмооргүй байгаад байгаа юм байна. Энэ одоо юу юм болоо? Хоолнд нь хийхээр ингээд маха бэлдээд ингээд тавьсан байна. Бас л гялгар уусан. За ерөнхийдөө бол ингээд босон бүтээгдэхүүнүүд ингээд тэрээ хараа тэнд нэг түүхийн маха хамт босон бүтээгдэхүүн дундаа ингээд бас хийсэн байна. Түүхийн маха гялгар уусандаа мөн хийгээд тавьчихжээ. Түүхийн юм уу? За түрүүн биднийг анзаарч яхад энд нэг үйлчлүүлэгчид хоол хийж өгч байгаа хүн ийм гялгар уутанд одоо маха хийцээ. Одоо жишээлбэл энэ махыг эндээс гаргаж ирсэн байна та. Хоолоо хийх гэж байгаа. Яг гартаа яаж өгч байгаа хоолоо эндээс энэ маха авлаа. Аваад шууд энэ уудтай шууд ингээд пэйж рүү хийжсэн. Пэйжинд энэ маха ингэж халаагаад уудтай халаагаад ийш нь өглөө энд галтгооных нь одоо тоогооч буюу ахлах тоогооч нь тухайн одоо энэ халаасан махыг аваад саунд хийлээ, тогоондоо хийлээ.
халаалаа. Тэгээд таны гарт энэ очдог байна. Пэйжэнд ийм гялгар урт хэрглэж халаасан махны одоо чанар яг ямар хөө нөхцөл байдалтайгаар танд очих вэ гэдгийг та бас бодож үзэх хэрэгтэй. За дараагийн та бүхэнд сэрэмжлүүлэх, дуулгах нэгэн аюултай зөрчлийг харуулах гэж байна. Энэ юусоо маш том эрсдэл. Хотын төвийн хэсгийн хуучны орон сууцны нэг давхруудаар ажиллаж байгаа хоолны газрууд бүгд л газ хэрэглэж байгаа. Дуу дугаа авалцаад л дэлбэрэхэд бэлэн байгаа гэсэн үг. Газыг ер нь бол галтгооны юм халуун ууртай хэсэгт бол байрлуулах ёсгүй байдаг. Стандартын дагуу бол өөр одоо тусдаа юм агуулах газарт одоо байрлуулж өгөх ёстой байдаг. За харин энд галтгоотой ингээд хамт ингээд байж байна. За яг уу зохион байгуулалтын хувьд үнэхээр заахаа болохгүй байгаа бол тухайн одоо аюулгүй байдлыг хангаж тухайн энэ газыг бол тусдаа юм хайрцаг савнд одоо хийж өгсөн байх ёстой байсан. Гэвч бол ийм дэлбэрэхэд одоо бэлэн ийм нөхцөл байдалтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Ийшээгээ яваад тухайн одоо байгууллагын агуулгын хэсэг л гэж би харсан. Гэхдээ бол яг агуулгын хэсэг за мөн нөгөө хоол бэлтгэлтийн хэсэг хоёр нь ингээд нэг дороо ингээд хамтдаа юм зохион байгуулалттай. Ийшээ ингээд орох юм бол шууд түүхийн мах нь ингээд хамт агуулгатайгаа ингээд хамт байж байгаа жишээтэй бэлтгэлээ одоо энэ ингээд хийгээд явж байна. За ийшээгээ бол агуулгын хэсэг байна. За энэ үйл ажиллагааны чиглэл нь бол хятад хоолны ресторан байгаа. За хятад хоолны ресторан учраас ихэвчлэн одоо амтлагчнууд нь хятад хэлтэй байгаа. Хятад одоо амтлагчнууд байгаа харагдчихэв. За эдгээр амтлагчнуудыг бол хаанаас одоо худалдаж авсан бэ? Яаж хэрэглэх ёстой байдаг вэ гэдэг заавар нь бол байхгүй. За тухайн одоо ажилтны хэлж байгаагаар бол бар судалгааны төвөөс бол энэ одоо бараа бүтээгдэхүүнүүдээ амтлагчаа одоо худалдаж авчирдгаа гэсэн ийм мэдээлэл өгж байгаа юм. За гэхдээ энэ одоо яг барсаас авчирсан уу тэгээд хизээ яг яаж дуусах вэ гэдэг он сар нь байхгүй. За дээрэс нь одоо 3 ийм тайлбартай байх хэвээр 3 хэл дээр англи, монгол, орос хэл дээр ийм тайлбартай байх хэвээр. Гэвч бол ийм хаяг шошгын зөрчилтэй ийм бүтээгдэхүүнүүд дээгүүр байна. За энэ дээр мөн л одоо хаяг шошго байхгүй, хизээ хаана яаж үйлдвэрлэсэн тухайн мэдээлэл бол байхгүй нэг ийм бүтээгдэхүүнийг авч одоо хүнсэндээ хэрэгжилж байна. За энэ хүнсийг хэрэгэлсэн одоо бүтээгдэхүүн болгоод үзэгч та бүхэн одоо гар дээр энэ заал руу гаргаж өгдөг байна. За энэ мөн л одоо хаяг шошгын зөрчилтэй. За ер нь бол энэ газрын хувьд бол ямар ч одоо бүтээгдэхүүн дээр хаяг шошго наадгүй, хаяг жуулт байхгүй, английн ялгалт байхгүй, ийм том стандартын зөрчлүүд байна. Монгол, орос, англи хэлээс бусад хэлээр бичигдсэн хаяг шошго бүхий хүнсний бүтээгдэхүүн импортлохыг хориглосон байдаг. Импортлагч ханган нийлүүлэгчид хаяг шошго дээр хяналттай байх хэрэгтэйгээс гадна хэрэглэгчид шаардлага тавих ёстой. За нөгөө агуулгынхаа өрөөнд бэлтгэлээ хийдэг өрөөндөө мөн л одоо аяг тавг угаадаг дамжлага энд явагдана. Аяг тавг угаадаг дамжлага нь бол ерөнхийдөө стандартын дагуу бол 3 үе шаттай байх гэдгийг одоо үзэгч та бүхэн мэдж байгаа. Ариутгал, халдваргүйжүүлэлт, за тэгээд хатаах хэсэг байх хэрэгтэй байдаг. За тэгвч бол энд бол ерөөсөө л бараг нэг дамжлагаар аяг тавгаа угааж ийн, ариутгал байхгүй, халдваргүйжүүлэлт байхгүй. За зүгээр усанд ингэ болоход ямар одоо ариутгалын бодис хэрглэж байгаа мэдээлэл энэ дээр байхгүй. За ямар бүтээгдэхүүн хэрглэж байгаа нь бас байхгүй. За энэ дээр ерөөсөө нэг юм харвал хөөстэй юм ус байна. Бодвол одоо энэ ямар нэгэн саван одоо аяг угаах шингэн хэрэглэсэн юм шиг байна. Гэхдээ одоо яг ямар шингэн хэрэглэсэн нь бол тодорхойгүй. Ийм аяг тавг угаагчаар дамжлага байхгүй. Нэг одоо дамжлагаар шууд аяг тавгаа хариуцаж ийшээ гаргаад за энэ одоо цэвэрлсэн аяг тавгийг нь үзэгч та бүхний харж байгаачлан иргэд одоо зааланд хэрэгэлдэг болж тарах нэ. За ингээд хагас боловсруулсан бүтээгдэхүүн, түүхийн бүтээгдэхүүн хоёр нь ингээд нэг дор тасгаагаар ингээд хязгаарлагдсан боловч нэг дор ингээд хадгалаатай байгаа нь ерөнхийдөө бол ямар нэгэн халдвар төвчлөл нөхцөлийг юм бүрдүүлсэн байдалтайгаар хоолносоо хадгалж байна гэж харж болохоор хоёр дамжлагаар угаадаг нөгөө аяг тавгандаа ингээд түүхийн мах хийцэн дээрээс нь дахиад доор нь түүхийн махан дээр ингээд тавьсан. За галтгооны хэсэгт ер нь ийм юм байж болдог ч юм уу гэж байна те. Хоол үйлдвэрлэлд хэрэглэсэн багаж хэрэгсэл сав суулгыг 1% сод эсвэл гичийн 50 Цельсийн хэмтэй халуун усаар зориултын угаалгын бодисоор сойцтож угаана. Угаалгын бодисын үлдэгдлийг 80-аас 90 Цельсийн хэмтэй халуун усаар сайтар зайлж зориултын тавир дээр хатаана.
Би нөгөө нэг тавьдаг энгийн шаардлагын дагуу тавьдаг шаардлагуудыг ерөнхийдөө хангаж чадахгүй ийм нөхцөл байдалтай орчинд бэлтгэсэн хоол хүнсээ энэ сайхан заал руу гаргаад тавьж заал бол нэлээд гоё цэвэрхэн хүн харахад бол бас үйлчлүүлчихээр өндөр зэрэглэлийн ресторан шиг харагдаж байгаа боловч яг хөшөөний цаана алтгоон дотор нөхцөл байдал иймэрхүү байдалтайгаар л өрнөж байна. Альва бизнесийн үйл ажиллагаа ашигын төлөө байдаг ч гэсэн цөөхөн монголчууд бид эрүүл мэндэд анхаарах шаардлагатай шүгэл үлээгч нэвтрүүлэг үргэлж сануулахыг зорддог билээ. Үйл ажиллагаа эрхлэгч аль ч аж ахуйн нэгжүүд мөнгө ашиг олох гэх ойлголтоо хоёрдугаар тавьж иргэдэд өгөх үйлчилгээний чанар аюулгүй байдалд анхаардаг болох хандлага хэрэгтэй байгаа юм. Иргэд ч сонголтоо зөв хийдэг төдий шинэ мэдээлэлтэй болох шаардлагатайг энэ удаагийн шүгэл үлээгч нэвтрүүлгээрээ үзэгч та бүхнийг уриалж байна. За энэ газрын нойлын ариун цэвэр ямар байгааг үзье. За түрүүн анзаархад бол энэ нойл руу орж байхад яг замд тухайн газрын ажилчдын хувц солих өрөө дамжин өнгөрч исэн. Хүмүүс ийшээгээ энэ хаалгаар орлоо, нойл орлоо. Энд нь хүмүүсийн ажилчдын хувц солих өрөө байсан. За мөн энд бас нэг агуулах юм уу? Бас нэг хувц солих өрөөний хэсэг баг шиг байсан. За энэ доор одоо яг юу агуулах хэрэгтэй байдаг? Ажилчдын хувцас хөрөөтэй ойрхон байсан болохоор ажилчид нь хувцас амьддаг юм лээ. Үзэгч та бүхэнд нэгэн сонин зүйл дуулгахад энэ газрын хувьд ариун цэврийн өрөөнд зориултын биш нөхцөл байдалд ажиллаж байгаа ч гэсэн тэр нөхцлөөс үл хамаарах нэгэн хачирхалтай үзэгдэл байсан гэдгийг дуулгая. Үйлчлэгчдэд автомат ч юм уу арай сүүлийн үеийн цэвэрлэгээний багаж хэрэгсэл аваад өгчихгүй дээ. Дээр үед хэрэгэлдэг байсан модон шалны мод бариулаад зүтгүүлдэг юм бэлээ. Бид хэддүгээр зуунд амьдраад байна. За ер нь бол ажилчдын нойл тустай байх хэрэгтэй байдаг, үйлчлүүлэгчдийн нойл тустай байх хэрэгтэй байдаг. Гэвч одоо энэ ажилчдын хувцас солих өрөөний нойлтойгоо хамт байгаа учраас юуных нь дараг тустай ажилчдаа зориулсан нойлын өрөө гаргах хэвдэл байна энэ газрын хувьд бол. Нойлын цаас байна. За ус нь гарч байна. За ус гаргах юм. За би нэвтрүүлэг болгоноор ерөнхийдөө байнга хилдэг, дандаа одоо тавтагддаг зөрчил бол яг энд харагдаж байна. За хогоо одоо хийх зориултын сав нь ямар байх вэ гэвэл тухайн үйлчлүүлэгч хэрэгэлсэн цаасаа хөлөөрөө гიშгээд онгоолгоод гар оролцоогүйгээр цаасаа одоо хаях, бохир цаасаа хаях ийм боломжийг бүрдүүлсэн сав хэрэглэх ёстой байдаг. За гэвч одоо ихэвчлэн ихэнх газрууд ер нь дандаа нэг иймэрхүү сав хэрэгэлдэг. Одоо гараараа түлхэгчүүд юм уу те бүр зарим нь бүр ингээд тагтай юм битүү сав бас байдаг ийм зөрчлүүд байдаг. За ийшээ юу байна? За энэ мөн адилхан. Хогийн сав нь адилхан. За мэдээлэл нь энэ дэр эрэгтэй эмэгтэй гэж зааж өгсөн байлоо. Энд эмэгтэй гэж байна. За энд за яг хоо эрэгтэй эмэгтэй гэж заагалж өгсөн байна. Ер нь бол стандартын дагуу эрэгтэй эмэгтэй гэж тусдаа заагалж өгсөн байх хэрэгтэй байдаг. Ариун цэврийн хувьд бол боломжийн. Гэхдээ бол яг нөгөө нэг барилгын зохион байгуулалтаас шалтгаалаад тухайн одоо стандарт нь одоо үйлчлэгээний стандарт зөрчигдөх юм том асуудлууд бас яригдахаар зөндөө зөрчлүүд харагдаж байна. Тухайлбал ажилчдын нойл байхгүй, дээрээс нь ажилчид нь өөрсдөө нойлынхаа яг хажуу талд нь хувцас солидог ийм нөхцөл байдалтай байна. Альва бизнесийн үйл ажиллагаа ашигын төлөө байдаг ч гэсэн цөөхөн монголчууд бид эрүүл мэндэд анхаарах шаардлагатайг шүгэл үлээгч нэвтрүүлэг үргэлж сануулахыг зорддог билээ. Үйл ажиллагаа эрхлэгч аль ч аж ахуйн нэгжүүд мөнгө ашиг олох гэх ойлголтоо хоёрдугаар тавьж иргэдэд өгөх үйлчилгээний чанар аюулгүй байдалд анхаардаг болох хандлага хэрэгтэй байгаа юм. Иргэд ч сонголтоо зөв хийдэг төдий шинэ мэдээлэлтэй болох шаардлагатайг энэ удаагийн шүгэл үлээгч нэвтрүүлгээрээ үзэгч та бүхнийг уриалж байна. За нэвтрүүлгийн эхний хэсэгт гарсан энэ газарт бид дунд гэсэн үнэлгээ тавилаа. Харин одоо бид дараагийн объект дээрээ хүрэлцэн ирээд байна. Энэ хайрхан дүүргийн нутаг дэвсгэрт байрлах нэгэн рестораны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг газар. За энэ газрын хувьд бол нэлээд хүлээн авдаг учраас заалны зохион байгуулалт нь нэлээд юм том хүлээн авалтын зориулалтаар хийгдсэн ийм том заалтай. За эдний галтгооны онцлог нь бол ерөнхийдөө бол бүх юм нь ил ийм дамжлагтай байд юм байна. Урсгал нь ийшээ ингээд явж байна. За галтгооны хувьд бүх юм нь сонголтоор ингээд ил шилэн учраас
галтгоонд яаж хоол бэлтгэж байгаа дамжлагуудыг нь бас үзэгч та бүхэн. За энд үйлчлүүлж байгаа хүмүүс болон шууд ингээд хараад хянах бас боломжийг бүрдүүлсэн юм шилэн байгаагаараас даваа талтай болов уу гэж харагдаж байна. Сайн байна уу? Сайн байна уу? За танах хичнээн хүн хүлээж авдаг. Манайх одоохондоо ер нь 150-аас 200 хүний багтаамжтай байгаа. Шинэ жилийн захиалга аваад одоо ер нь бол өдрийн цайны цагаар ер нь энэ ойр орой ажилчид олон байгууллага офисын ажилчид бол ер нь өдөртөө ер нь 100-аас 200 хүн бол үйлчлүүлж байгаа. Үйл ажиллагааны чиглэлийн хувьд бол ресторан гэж явж байна уу? Тийм, ресторан, нэгдүгээр зэрэглэлийн ресторан гэж явж байгаа. Нэгдүгээр зэрэглэлийн. Таны хэлснээр нэгдүгээр зэрэглэлийн одоо рестораны галтгоо ямар нөхцөл байдалтай байгааг хамтдаа шалгах болохоо тий. Эндээс ер нь одоо манайх каснаас эхлээд эндээс бэлтгэлийн өрөөнд бол манайх тэгэхээр хоолныхоо юуг дижиг авч байгаа. Энэ хэсэг юу вэ? Энэ бол одоохондоо зүгээр энэ стакампкаар ер нь шилэн юм л багах зорилготой. За энэ дээр нөгөө нэг мэдээлэл байх байх шиг байна тий. Энд дээр нөгөө нэг угаалтын зориул бас угааж байгаа нөгөө угаагч ажилчдаа мэдээлэл заавар бас хавчсан байх хэрэгтэй шүү дээ. Ерөнхийдөө бол нөгөө ерөнхий угаалгын юм бол тийм л байгаа л да. Бохрын. За өнөөдөр хэдэн төрлийн хоол гарсан байна? Өнөөдөр ер нь яг одоогийн байдлаар 7 төрлийн хоол гарсан. 7 төрлийн хоол. Тийм тэгээ ширхгийн хоолтойгоо нийлээд ер нь бол 8-10 төрлийн. Энд гэхдээ яг дандаа бүгдээр өнөөдрийн ансартай байгаа шиг байна. Энэ 10 өглөө болгон өдөр. Танах хэдэн цагийн давтамжтай устгах вэ? Рестораны хасааш 4 цагаас 4 цаг гэхэд л өдөртэй л гаргагдаж байгаа шин. Устгална уу? Тий. Өдөр болгон өглөө болгон дээж аав. Гэтэ ер нь бол нөгөө нэг дээж авах хэвээр стандартыг та ер нь мэдчихэж байна уу? Стандарт уу? За мэдхүү. За хэлж өгөөч. Ер нь бол за бас яг нарийныг нь бол яг манай ахлагтайгаа ч нэг байна. За 7 төрлийн хоолноосоо бүгднгээс нь авсан уу тий? Нэг одоо манайх нөгөө захиалгын хоолнд гэж гардаг л да. Яг нөгөө захиалгын хоолнууд гарангуул гарсан хоолноосоо дээж авахтаад яваад. 1 2 3 4 5 6 7 8 9. Нийлээд 9 гадах юм. Ингээд чи 2 өдөр гэхэр чинь 14 байх юм шүү. 17 хоол гэхэр чинь дутуу байгаа юм шүү дээж нэ. Нөгөө нэг захиалгын хоолнууд гэж гаргадаг. За энэ дээж хийж байгаа нөгөө нэг шилэн саваа яаж цэвэрлж байгаа вэ? Бид ер нь өдөр болго хариуцлах юм бодис өрлөө. Хариуцлах юм бодис. Энэ бол яг дандаа бүрхч. Энэ тэгээд хүрэгчээ бас нөгөө нэг ингээд хаягжуулж өгсөн байх хэрэгтэй байдаг шүү дээ. Ер нь танаа энэ байгууллагад ажиллаж байгаа хүмүүс чинь насаараа энд олон жил ажилласан хүмүүс биш учраас шинэ ажилтнаа зориулж ч юм уу тий. Ер нь бол ажилтан болгон тухайн одоо ажлынхаа байран дээр юу хаана юу байгаагаа мэдэх хэрэгтэй байдаг баг. Тэгэхээр хаягжилт бас байх хэрэгтэй байдаг тий. Тэгээд энд ерөнхийдөө одоо Хны урагш юм. Зарим юм дээр нь бол яг нөгөө нэг хүнсний скотч хийсэн баг шиг байна л да. Тэгээ ер нь бол одоо нөгөө нэг хүнсэнд ийм гялгар урт хэрэглэхгүй гэдэг тэгээд байгаа шүү дээ. Энд дандаа түүхий бүтээгдэхүүнүүд үздэг тий. Тэгээ бэлэн бол. Өөрөөр хэлэх юм уу? Энэ хизээ үйлдвэрлэсэн юунд зориулж байгаа? Энэ нөгөө хуучин зориул. Энэ ер нь 2 хоногт л ингэж бэлтгэж гаргадаг. Энэ нөгөө хизээ үйлдвэрлэсэн, тэгээ хизээ хэрэглэх нь он сар байх хэрэгтэй. Энийг нөгөө нэг тэмдэглэх дэвтэр байх хэрэгтэй гэдэг шүү дээ. Хүргүүрний тий. Өнөөдөр тэр заалаа, өчигдөр тэд байлаа. Яг хэвээ ажиллаж гин үү гэдэг дээр дандаа байх юм тавиад явж идэг тийм бүртгэлтэй дэвтэр байх хэрэгтэй гэж. Танайд тийм дэвтэр байгаа юм. Одоохондоо яг тийм дэвтэр байхгүй. Гэхдээ манайх ер нь бол энэ градус бол ер нь 11-ээс 15 хооронд л хэмжиж байгаа яг хэмнээ явж байгаа. Хүрч байгаа бол ер нь нэг хальт харахад л ер нь тийм хөөл нэг 12-та 13-та яг барьж байгаа. Яг жинаагийн бодоод яваад байдаг юм байна шүү дээ. Танай газрын хувьд үйл ажиллагаа явуулаад хэр удаж байгаа вэ? Манайх одоо 9-10 сар юм. Нэгдээд ер нь 9-10 сар байлаа шүү. Ер нь бол цэвэрлэгээ өдөр болгоно л гэж байгаа. Цэвэрлэгээ бол ер нь 7 хоногтой 7-аас 10 хоногт нэг удаа цэвэрлэгээ өгнө. Өдөр болгон орой ер нь хаттай бол тогооч гэсэн нэг нийлээд бүгд цэвэрлэгээ. Одоо ялаа шам дийшээгээд хоол руу
онхоос хамгаалсан нөлөөсөө төлөвлөж байх шиг харагдаж байна. За мөн цэвэрлэгийн хувьд бас боломжийн цэвэрлэн байна. Ер нь бас цэвэрлэгийг бол аюул сайн хийх байна. Цэвэрлэгээ орой болгоно хийн. Хариу төлөг ч гэсэн ер нь аюул сайн хийж. За хадгалалтын хувьд бол стандартын савнд хийж өгсөн байна. За нарийн ногоо за стандартын дагуу 4-өөс 6 градус гээд эднийх болохоор 2 градус дээр зааж байна. За ер нь бол яг стандартын дагуу хадгалагдаж байна. За хөргөгч болон хөргүүрийн хувьд градусын хувьд боломжийн хадгалж байгаа ангилал мөн боломж юм байна. За энэ хоёрыг ер нь бол салгаж өгөх ёстой. Хүүгийн мах чинь тусдаа байхгүй бол бас махны нөгөө чанарт өөрчлөлт орно. Танах уул нь энэ хадгалалтын савнууд чинь ийм никл байгаа хэрнээсээ ашиглаж байгаа шанах чинь ийм байж болохгүй шүү дээ. Одоо яг ийм хуванцар одоо савнаас маш олон төрлийн холт хавдрууд үүсэж байгаа. Тийм учраас яг ийм олон нийтэд зориулж хоол хүнс үйлдвэрлэж байгаа газрууд ялангуяа ийм шанарыг хэрэглэхгүй байгаа ч гэдгийг манай нэвтрүүлэг удаа дараа уриалдаг байгаа. За ихэвчлэн одоо манай нэвтрүүлэгт одоо орсон ресторан гэдэг юм уу цайны газрууд ийм кяв шанарыг хэрэглэж байгаа харагдаад байт юм аа. Тийм мань танаа тийм төмөр шанаг байдаг юм биш үү? Яагаад кяв шанаг хэрэглэж байна? Сая нэг хүнийг энийг баг ашиглах юм да ер нь. Яа намайг ингээ харангуй зориод ашигламаар санагдсан юм. Уутаа байсан нэг. Албаар энийг ашиглая гэж. Энэ болохгүй шүү. Энэ нэр хол тавдар үүсгдэг байхгүй юу? Уул нь хоол хадгалтын савнуудын аргаар бүгд ийм никл болцсон байгаа. Хэрнээсээ шанаг нь ийм байж болохгүй байхгүй юу те? За. Энийг ер нь барьж аваад би гараа хайчаад ирэх үү? Энийг хашиглуулахгүй тул би өөрөө барьж гараад хогийн савнд хийчихдэг. Хийчихв хогийн савнд. За ингээд аяг тавг угаах хэсэг бол энэ шиг байна. Гэхдээ мөн л одоо стандартын дагуу угаагдаж бас чадахгүй байгаа юм байна. Ер нь бол 3 дамжлагтай байх хэрэгтэй. Хатаагч хэсэг бас байх хэрэгтэй тийм. Ер нь бол угаагдаад энэ дээр цэвэр болсон зайлагдаад хатаагч нь бол үндсэндээ тэр тавиураар ашиглаад байгаа даа. Эндээс бол жоохон угаасан байхгүй шүү дээ. Ягаад тэгэхээр ил байвал цаанаас ирж байгаа тоос шорох аян дээр нь алдах бүрэн боломжтой. Одоо эндээс ерөөсөө угаасан юмудаа бол одоо яг энэ цэвэр алчураар авчаад өнгөлөвлөөс гэхдээ хатаагч тавиур. Ер нь бол зай байгаад байна шүү дээ. Зайгуудтай бодсон шүү дээ тийм. Аяг тавг угаах хэсэг дээрээ та ер нь өдөр болгон бэлийн энтер ашиглаж байна уу? Ашиглаж байгаа. Одоо бол ашиглах байна уу? Бэлээ ашиглах нь гар нь хөхөөд байна уу эсвэл Халтраад аяг тавг угаахад халтраад идэв. Тийм. За ер нь бол аяг тавг угаах нөгөө шат амжилтаа бол мэдчихэж байгаа юу. Тэгээ уул нь тань зориулсан мэдээлэл би юм самбар энд байрсан байх хэрэгтэй. Тэрийг ер нь та мэдэх үү? Сайн мэдэхгүй. Боолтод гарч ирсэн аяг тавгнууд энд байрлалт юм байна. Тэгээ яг байршлын хувьд бол нэг тийм тохиромжтой байршил бол биш харагдаж байна. Яагаад тэгэхээр яг энэ хүний хөл дагуу за дээрээс нь үүдэр ингээд орж ирэхэд шууд энэ үүдэн байгаа учраас тоос шороо шууд энэ аяг тавган дээр буух магадлал бол өндөр байна. Төлөвч миний хувьд бол маш энгийн шалгууруудыг тавьдаг байгаа. Ариун цэвэр ямар байна? Аяг тавг угаадаг шат дамжлага ямар байна? Бэлтгэлийн өрөө ямар байна? За тэгээд хэрэгжилж байгаа хүнснийх нь одоо нэг хаяг шишиг дээж нь ямар хөө байна гэдгийг авчирч байгаа. За танаа байгууллагын хувьд бол ерөнхийдөө дайжгүй байна. За анхаарах ёстой зүйл гэвэл аяг тавг угаах хэсгээ стандартын дагуу дамжлагатай болох хэрэгтэй юм байна. За баярлалаа. Манай нэвтрүүлгийн голлох зорилт бол маш энгийн. Ердөө иргэдийн эрүүл аюулгүй байдалд хамтдаа анхаарал хандуулъя. Хамтдаа сэргийлье. Болохгүй байгаад зөв шаардлага тавьдаг байх зуршлыг түгээн дэлгэрүүлэх зорилготой. Бусдын мууг үзэх гээд байгаадаа биш, нийгэмдээ нэгэн жишг үзэгдлийг л нутагшуулахар хичээж байгаа билээ. За үзэгчдээ манай Shugel Үлээгч нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзтлаа түр баяртай.